За, сайн байна уу танд? Юуны За, өмнө сайн олон байна улсын уу? эмэгтэйчүүдийн эрхийн хамгаалах баярын мэндийг За, хүргье. баярлалаа. Баярын мэнд хүргэе. Сайхан баярлж байна уу та? Сайхан сайхан. За. Энэхүү сайхан өдөр таны баяр дээр чинь баяр нэмж таны сэтгэлийн бэлэг ирсэн байна. Юуны өмнө танд энэхүү сайхан бэлгийг гардуулчихъя. За, баярлалаа. За. Энэ бэлгийг танд хэнээс ирсэн гэж бодож байна? Өстой мэдэхгүй. Та мэдхгүй байна та. Бэлэг ирнэ гэж бодож юу юм? Үгүй. Өдөөний бас усад хүүхэн шоогод өөрсдийн хүүхд шоогод таньдаг бас орж ирээд байдаг өгөөд л байгаа. Тий. Тэгээд сая хүн бас яваж өчөөд тэгээд сүүлчээ ороод байж байгаа. За, зөв зөв. За, тэгвэл энэхүү сэтгэлийн бэлгийг Өргөн Хоёрбаатар Аа. охин уянга Тийм. гэр бүлээс нь За. ирсэн байна. За, тэгвэл энэхүү хайрын үгсийг танд уншиж танилцуулъя. За. Хайртай жүлтмийн ичин орлоо танд. Хайртай ээж минь, та бол манай гэр бүлийн төшиг тулгуур, үр хүүхдүүдийнхээ төлөө бүхнээ зориулж ирсэн ухаалаг, хөдөлмөрч, хичээнгүй сайхан хүн билээ. Таны халуун сэтгэл, ухаан бэлэг, энэрэл хайр бидний амьдралын замыг гэрэлтүүлж, биднийг зөв хүн болж өсгөхөд хамгийн том үлгэр дуурайл болсоор ирсэн. Өглөөний нарнаас өмнө босож оройн одод гэдэл хөдөлмөрлөж явсан таны хичээл зүтгэл, үр хүүхдээ гэсэн чин сэтгэл бидний зүрхэнд үргэлж дулаан дурсамж болон хатгалагдаа. Та бидний зөвхөн амьдрал бэлэглээ зогсохгүй хүн чанар, тэсвэр төвчээр хөдөлмөрийн үн цэнийг зааж сургасан хамгийн эрхэм багш минь юм аа. Бид таны үр хүүхэд болж төрсөндөө үргэж бахархаж явдаг. Танд эрүүл их урт удаан нас, аз жаргал дүүрэн амьдралыг хүсэн өрөөё. Хайр дээж минь, таны энэрэл хайр, ухаан бэлэг, хөдөлмөр зан чанар бидний амьдралын хамгийн том баялаг билээ. Таньдаа бид бүгд чин сэтгэлийн хайр, гүн хүндэтгэлээ илэрхийлье. Та минь үргэлж инээмсэглэж ад жаргалтай урт удаан наслах болтугай гэсэн сайхан ерөөлийг дэвшүүлсэн байна. За, баярлалаа. Үр хүүхдүүдтэй. Ерөөл ингэ хүсье та. Энэ сайхан өдрийн баярын мэндийг бүх Монголынхаа эмэгтэйчүүдтэй хүргэе. Бүгдээрээ эргүүд инг байж урт одоо наслаарай гэж ерөөе дөө хүүхдүүд. Түм олондоо.